Асуулт гэхээс илүүдгээр үг байгаамаа. А үндсэн хуулийн зүйлсээр цагдаагийн байгууллагын цагдаагийн албаны хуулинд байгаа нэг заалтан дээр бол цэцэс үл дүгэлт гарсан. Иргэний үндсэн эрх хэрэгжлийг хязгаарлаж яана, хүний эрхийг дордуулсан маягтай хэрэгжлж яана гэдэг ийм үндслэр. Гэхдээ энэ цагдаагийн байгууллагын хуулин дээр байгаа учраас зэц энийг авч хэлцэж байгаа болохоос биш, хуульгүйгээр яг ийм үйл ажиллагаа явуулж байгаа байгууллагууд цаана бас зөв биш байгаа юм. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх газар байна, авилгалтын тэмцэх газар байна, хил хамгаалах газар байна гэх мэтлэн энэ байгууллагууд. Тийм учраас улсын их хурл тэр дундаа хууль зүйн байнгын хороо мэрэгжлийн байдлаар асуудал хандаад, ер нь ингээд байгууллагын даргын заавар журмаар эсвэл нэг ерөнхий прокурорын гаргасан одоо журмаар иргэний үндсэн эрх рүү халддаг энэ халдлагыг одоо зогсоох цаг болсон юм байна. Монголын үндсэн хуулийн дээр бол маш тодорхой заасан байгаа. Иргэний эрх хэрэгжүүлэг гагцгүй хууль заасан үндэслэл журмаар хязгаарлана гэж байгаа. Гэтэл Монгол улсад байгуулгын даргын гаргасан заавар журмаар хязгаарладаг энэ үйл явдал одоо 30 жил оршин тогтнож байна. Гайлийн байгууллага жишээ нь иргэний өмч хөрөнгөнд үзлэг нэгжлэг хийх, битүүмжилж хурааж авах, тэр хүнийг төр одоо машин тэрх болон хүнийг төр саатуулах энэ үйл ажиллагаа явуулахдаа байгуулгын гаргасан даргын гаргасан журмаар явж байгаа. Цагдаагийн байгууллагад л ганцхан юм хууль үүж байгаа. Тэгэхээр одоо хууль сахиулах үйл ажиллагааны хууль бол үнэхээр хэрэгтэй байна. Иргэний одоо өмч хөрөнгө, бие, орон байр гэдэг чинь нэг л объект. Энийг байгууллагын өөрийнхөө одоо өнцгөр, өөрийнхөө журмаар халдж ирээсө болохгүй. Хуулийн нэг стандарт л байх ёстой. Тийм учраас улсын хурлаас тогтоол гаргад юм уу? Хууль зүйн байнгын орноос ямар нэгэн чиглэл өгөөд засгийн газарт хууль сахиулах үйл ажиллагааны хуулийг оруулж ирээ. Тэр хуулиараа төрийн ямар байгууллагаас үр шалтгаалаад иргэний өмч хөрөнгөөр халдж байгаа бол, орон байр руу нэвтрж байгаа бол, хувийн биеийг өөрийг нь одоо саатуулж байгаа бол нэг стандарт, нэг журмаар халднаа. Одоо та бүхэн бүгдээр мэдж байгаа. Гадаадад очоод хилээр буугаад, онгоцны буудлаар буухад гайлийн байцагч одоо идэвхтэй үзлэг хийж байгаа. Гэхдээ нэг л зарчим барьж байгаа. Ямар зарчим барьж байгаа хэр, манайд полиц акт юм уу, эсвэл хууль сахиулах law enforcement act гэж ярддаг хууль сахиулах хуулийг энд барьдаг. Таны одоо бараанаас тээшнээс хар тамхи гарч ирэхэд яг эрүүгийн хэрэг хийн шийдвэрлэх ажиллагааны хуулийн стандартыг дагаад тэр нас ч нотлох баримт болох ёстой. Биднээс байгууллагын журмаар эсвэл өөр тусдаа хуулиар энэ ажиллагааг хийдгөө гэж хэлж байгаа байхгүй юу? Гэтэл Монгол улс бол иргэн рүүгээ зүгээр л хуульгүйгээр халддаг юм жишг 30 жил тогтоочлоо. Одоо зөвхөн цагдаагийн албаны энэ хуулийг өөрчлөх тухай биш. Хууль сахиулах ажиллагааны хуулийг гаргаж ирээд шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага байна уу, авилгалтын тэмцэх газар байна уу, гайлийн байгууллага байна уу, цагдаагийн байгууллага байна уу, ялгаагүй нэг хуулиар, нэг стандартаар хүний эрх рүү халддаг, хязгаарладаг, хэрвээ алдаа гарсан бол тэр хуулийнхаа дагуу бас хэмжигдэж өөрсдөө хариуцлах хүлээдэг. Энэ тогтолцоорго шилжихгүй бол иргэний эрх бол ямар ч үнцэнгүй болцсон. Монгол улсад мохор хүчирхийлэл одоо ухаалаг асуултанд хариулт хэлж чадахгүй, үндэслэлгүй хуульгүй юм одоо дарангуулл тогтцоод байна. Тэгээ энийг хідүүлээ зохистой шидий. Энэ бол төр зүрэн зохицуулт шүү. Цагдаагийн албаны энэ өөрчлөлт бол ер нь бол байгуулгын хуулиар процесс шийдэх одоо болгоцаг болсон. Шүүхэн шийдвэр гүйцэтгэх байгууллага, гайлийн байгууллага, хил хамгаалах байгууллага гэдэг дандаа байгуулга зориулсан хуулиар иргэнийхээ эрхийг хязгаарладаг энэ нэг философи өөрчлөөд процессийнх нь хуулиудыг жоохон наривчилж, тодорхой болгож нэг мөр байдлаар шийдэхгүй бол энэ нэг цагдаацсан. За үгэллээ. За одонгийн цогтгэрэл шүү. Асуулт асуу.